хавんだ сэнс хэвэн за юм гутэ сайн тайв саханд л гэнсэн 7 онд яаж ингэв аа я ажил хөтөл л баг юм наа цашаг уу гал бахаа өөр подкаст нь төмжөөвөл штэ хоорны бо э мюзиктер нэг юм психотаметр таамтраад нэг юм подкаст тэ өнө нэг чой нэг хин чой хин хоёр бисимлэ санжа заа эхний сезн нэг хип хоп байжгаат одоо нэг Play 5 таатай холбод өөр амт өвч мэдлийн юм хийгээ. Тэрэн дээр нь хост маягаар суудаж байгаа м. Гай гоё л чи үүсэх ихнийх нь үүснэ үү. Нөгөө юуны Colors-ын тогтоноос цоьс таа. Шинэ шинэ цомогтойгоо. Тэр юм байлаа. Надад гоё юусан. Яг үгүй нөгөө тэр төгч мөгчмөгч болохоор жоо ма이너 болохоор зэрий сонсгчдээ тэр нэг яг хип хопо бас хөсөөлөх шиг байлаа. Тэгтээ тэгэл одоо хоёрдугаар, гуравт дугаараас тэгэл яг үзэх үстэй хүмүүс нь үзэх баг. Хоёрдахь эд терн айгүй гоё хөссөн санагтаад баг. Тэр бичэд дусцсан шууд ингээд явьж байгаа юм уу? Одоо бичигдээд цацагдаад бичигтээд явж байгаа юм болоо. Бичгэл цацагдаал бичигтээл цацагтаад. Аа за, nice. Тэр продакшны хөвч ихсэн гоё юм билэ. Олон талаас нь камер тодорхойс юу надаа. Тийм, тэгээд яг амит төгчмиг илүү жоохон танилцуулсан тиймэрхүү. Аа. Оролцж байгаа хүмүүс ч ихсэ аягүй шинэ залуу хамтлагч юм эсвэл бүр яг олон жил амит төгчмөн дэр яг байгаа хүмүүс энэ төр юу юу н сонирхолтой санагддаг. Хамд. Энэ ихний бас дугаарын бүтэц нүцсэн байх шүү. Хм. Тэр байсан. Тийм. Тэгээд манай амит төгчмийн хачи өөрсдөө яг нэг юм эгдрээр диг мэр тийм гэдэг ү төрлийн юм гэсэн тийм бас энэ дээр жоохон хэцүү л баг. Тэгтээ гайгүй яг ярих систем нудаа яриад тэгэл. Тэгээд л ү нэг юм хөгжимтлийнхэн талаас нь жоохон тийм аа хөгжмийн онцлогч битгэм хөгжмийн захислал гэдэг ч юм уу тийм тэр талаас нь илүү ярих. Аа тийм таалгартай баг. Слейт тайм чадаа болохгүй. Лайнап нь сүйдлийн байдлаар лайнаа надад гарсан байна эн лайнаахан гарцсан басна тийм энэ жилдгээд их л гоё болхол юм шиг үлээ би бас плэт амдэр тоглоно шьд тоглох юм уу тоглоно өө найс тий тэгээд хиппэрэ тоглож байгаа юу хоччан ахдаг юм аа мана студийн залуучууд бид нар хэний ард тоглох гэж за энэ бол их сүрпризлах соулжас арт а тий о соулжас энэ жил нөгөө хипхоп тайзэн дээр а тформсин э саулжас тий хуучин дуунуудыг бүгдийн амьд болгоод бамдаар тэгээд бид нар тоглох гэдэг үүтэй нацалста амар гоё метайн саулжас саяхан би бас бичлэгнүүдээр яа юу ратаба захин тэр фристайл дорсон байсан нэг нь үзджээ тэгэд яг ярьжсэн захгүй бичлэгнүүд нэр саулжас гэдэг амар хадлыг өсөө яг им григи рэп риг рэп гэх юм уу тая ааа тийм мөнхлөг тэгэд би угаасаа бүр яг амар феннэс байхгүй яг тэг тухайд ээ соулжасыг ааа регэй амар дуртай тэгэд клик клик бүмэс ингээд ках ингээд орч ирж байна гэсэн тэг тухайд бол амар юм соулжас чи ер нь бол амар амтлаг шүү тийм амар гоё цөөхөн дуутай тийм гоё айгу гоё амар гоё нэг юм энергинд байт юм амар рэги ч нөөрэг нэг юм пис лоу ингээд те дандаа гоё юм дуулдаг тэгэнгүүт тэрийг нэг юм монгол төрлийн философор гэж фильтэрдэт хар цагаат энэ холж холж ота хайр баг маг темир хүч нэг юм тэгээ ингээд үнс рэги дууралтан дээр тим юм ингээд тавих чагаар яа амар юм гоё юу юм те ота нэг юм хаппи тэгээ зарим талаараа ингэж бодоочтой философитой юмнууд бас яваад ингэж тэр нэг юм same time америк гоё санагдсан сонстгоосэн үгүй мөг гэдэг нь бас л ганган шүү дээ үгүй мөг цадлын тэр мессеж энэ тэр аяльтаа тэгэхээр нэг тийм юм бол play time энэ play time хоёр дахь өдөр баха бид нэр яг тэр хип хоп тайз гээд нэг хэсэг байгаа юм баилээ аа Тэгээ тэнд нь л тоглоно гэл одоогоор яригтаад байгаа штт. Nice nice. Ачаал ч ство гоё мэдэн. Манай подкастыг сонсож байгаа хүмүүс бол амар гоё. Амар гоё мэдээ гэвэл тас фаснслаа гэж хэдэж. Тэгээд миний хувьд ч гэсэн юу соолж байгаа юм. Фэнүүд гоёла. Тэгээд сонсож байгаа. Тэгээд соолж байгаа фэнүүд ирээрээ гоё олоолаа ойлгох штт те тэг салчсан фэнүүд юм үнэнч хэд нэ яг юмнууд байн сонсч байсан хүмүүс бол байгалах уу гэсэн аа тийм тийм хүмүүс байж л даа тэн тэгэд өөрч би би чи би чи нэг хөртэй юм байгаагүй яхав chat back-р нэлээм амсгарла за цааш цомог руу орчих орчих ярахгүй холхгоос тий ярахгүй холхгоос юм дээр ирээд За али сонссоо. Сингсийн сонссоо. Че чек бенкер син гисэн. Ааха. Тэгсэн чинь ингээд чадддаг аа их лээд. Тэгэхгүй юу? Ингээд амар төвчэй шаардаад гараад. Яг тийм зориулд сонсох тий. Өглөө босаод ингээд халуун цай тавиач гэх юм өсвөл ингээд. Тэхэс ш хөгжмийг зүгээр ингээд тавьчаал л ингээд. Надад тэгж бол ног ягаагүй. Яг юм зориулж сонсох юм шиг. Ааха. Тэгээд ингээм компьютер дээр бичлэг эдиталж байхдаа яг ингээ сонсоход сонсоход бас амар гоё байсан. Тэгээд яг нэрнүүдийн бол би яг ингээ гэхдээ нэг их талаас нь харангууд юм мангар урт юм плейлисттэй дэжтэй YouTube дээр гэхдээ цаг 30 30 минут тий. Яг team playlist сонсож байгаа юм шиг одоо юу гэх юм. Нэг хүн маа ингээл торол амар төстэй төрчих vocall нь өөр амар юм одоо амар юм царилэг vocal тааштай амар гоё тоолд. Тэгээ тэр джазны өрөө оо хөгжимнөрөө амар гоё юм бас оо оо よく тэгчих нэг юм ингээд дөнг оо хаахж байгаа нэг юм кафены нэг орой орой цагаар те нэг стрит дээр гэрлэн нэг бууд ийцэн яг тэгээд нэг юм халуун эсвэл нэг юм дарс шимээ сууж байгаа ч юм ерөнхийдөө нэг тим дүр зураг тэгээд надад тэр нөгөө юу санаанд орж исэн нөгөө шпагетти хоёр талаас нэгээ идээд өсөлцдөг нэг нахат хөвгтэйд шүү дээ. Аа. Тий. Тэр мэрнээс ингэж санандаш. Ягаад чи нэг тийм тийм vibe амар хөсөн. Тэгэл нэг ийм атал юуос дээ. Эмөө хэм. Тий. Амар ийм lostд болцсон. Тий. Dark ийм амар ийм down дээ. Нэг яг ха jazz гэдгээр яа чимээ эсвэл яг ха ийм амар ойлоход хэцүү жаз болж байгаад байгаас тийм ямар ч хүн сонсгүй. Юу ингээд яг хөвөөд явчихжээ лээ. Хөвөөд явчих хар тий. Тэр бас яг жаз сонсч эхэлж байгаа хүмүүсдээ сонсгох хэцүүгээр. Тий. Тэгэд би яагаад нэр юм ээмо. Гэтэл тэр нэг юм бэр фул байгаад байгаа байхгүй юу. Тий. Тэр яг Chat Baker-ийн Chat Baker-ийн өөр их нэг амьдл өөр амьр хэцүүсэн байгаа байхгүй юу. Хам тийм бэлээ. Би тэгээд эсвэл хоёр харьсан чинь. Тий. Тэнгүүт яг тэр амьдлийн тэр struggle тэр өөрийнх нь тэр аамир хэцүү юм дундаас гарч ирсэн бүх юм нь ингээ дуугара илэрхийлэгтэй гарч байга. Тэгээ хамгийн хамгийн миний аамир дуртай юм тэр труба үлээж штэ. Тэ. Трубач штэ. Джаз. Трубач шин тэр, тэр гоо тэр трубаа үлээж байгаа тэр трубаных нь өөрийнх нь саганд амир гоё ихгүй аамир зөөлхөн бүр нэг mm. юм амь тасрах гэж байгаа юм шиг mm. нэг юм. Торгонг гэх юм гээд нэг юм. Тэр торгон хэрнээ ингээ аамир гоё юм тотортой. Ата жишээ нэг л харуудын ч юм яг юм джаз уч тем чанга байдаг шүү дээ тий. Тэгэхдээ тийм байхгүй бүр нэг юм амин тасах гэж хаамаа гэсэн тэр нэг юм мэдрэмжлас л өлтл авда шүү дээ. Тэр амир юм гээд нөгөө өстө хөрүүл хагасчгаар дооноод гээл аим шааж аяали хагасчхаа лгад. Тэгээд амир юм 50 хэдэн ондоо тийм зэг 50 хэдэн онд өөрөө За драг найс удалт болсон юм байна лээ шүү дээ тийм. Манай xmlns. Бүгн хатгачын зөндөө зөндөө. Бүр геройд бүр нялг тамтаад. Тэгээд би доонуудын цас чаад тэгээд сайж ихсэн юугаар википитигаар хараа л гэж хэлсэн чинь 50 удаа оноос геройд бүр нефт дантаад. Хм. Тэгэнгүүтээ нэгээс дэс жилийн ялын милпитас гэж санхсагийн тэнд идэг газар аваад. Тэгээд 3 жил зүгээр газстейшн дээр юм кашиер хийсэн багаахгүй 3 жил гар зүгээр тий тэр яасан бэ хэр тэр 3 жилээр кашиер хийхэлсээ өмнө нөгөө мань хүн зодуулаад м бадамжинд м дуртлын шүднүүдээ алдсан багаахгүй оо тэрс ч үлээж чадахгүй шүү дээ тий үлээж чадахгүй багаахгүй тэр нөгөө мань хүн яг үйдээ тэгээ нөгөө хамгийн чухал оо турбач юуны хамгийн чухал урдлын үүдний шүднүүдээ зодуул зодоноос болж алтаад тэгээд бүр нөгөө төгжимч дээрээс нь турбаач одоо энэ чинь турбаачин хүн өөднө шүднүүдэд алтна гэдэг чинь өөрөө төглдөр хорч хуруугаалдах гэдэг юмаг томххой. Тийм. Идэг өөднө шүддээ алдаа. Тэгээ ямар ч турбаа олөх боломжгүй болоод тэгээ дараа нь яг аажийнхаа юмугаар хим шүт хилгээд тийм тэгтээ яг нөгөө шүдгүү байх үедээ дуусамжлгууд бас байдгий. Өөрөө тийм үү. Яг яг өөдөн хоёр шүдэнд байхгүй бичлэг нь өртөлөө. Тэр 3 жил нөгөө газстейшнд ажилласан шалтгаан нь тэр шүдний юм хугаа хийлгэл тэгжлээсэн юм шиг. Тэгээл буцаж ирсэн. Тийм комбек хийсэн байла. Тэгээл яавс амдэрл нחסл чамш штээ. Амарч нуулаа мангар уртул тэр нэг драг гэдэг шиг нэг хэсэг нь үссэн чинь зүгээр юм. Мангар урт юм юу баллаад тань гээд. Юус ол харанхуй дарк киртэн цайхан хөө шт. Тийм байла. Хероин, кокаинаса болол хөрхи хай аймаар орсон юм эсвэл мансуулаасаа болж өсөрсөн юм мэдээгүй өөрхийд тэгэл аймаа орлоо те тэгэл буудлынхаа юунаас ти амстердам те амстердам хоёр давхраас унтсан байгаа хөөхгүй те хамгийн амирнь яг тэр ами одоо аймаа орлох гэх юм уу ослынхаа 2-7 өнөөгийн өмнө ман хүнийг алтартаа тоглолт хийсэн тэгээ тэр тоглолтын нэр нь the last great concert гэдэг нэртэй байгаа хөөхгүй яа гүйцээ тэгээд <laughs> <laughs> Last Grade консерто хийснийхаа дараа хоёр толгоны дараа үргэлж явчих жоох байхгүй яа энэ юу мөгөө яг ингээл төөх мөгөө нь ушицгалтэл сүүлийн Last Grade консерт гэдэг нь угаасаа бэдгэн бичлгүүд нь одоо my favorite songs mongs гэсэн байл л өөдөө тэр тоглолт нь тэгээд тэрэн дээр одоо миний хамгийн дуртай нэгэ дуу байдаг юм аа my fan was my таа ингээд наа тий энэ дэр нь бас шээш Э тэр аялалгыг тэрдэр тоглосон бишлэг нь үед тэр мэрийг одоо хангайг яг сонсохоор бүр яг бүр ингэ шарвс босоод аа яа яснаа юм шүү дээ. Энт бит аамир юм. Beautiful тэгсэн амир dark. Аа тэгэд өклэн ч гэсэн амир ер нь өөрийнх нь карьер нь бүр ингээд хогийн амьдрал нь бол навшин билээ шүү дээ. Гэхдээ бүр тийм. Унэ гээр яг зүгээр л яг хөгжмийн карьер л бага бүх зүйлэн тэгэл тусдаар бол өв амьдрал нь яг өөр их нь юу нь бол үнгээр тэгшд ажлаа саналд. Чит бэкри хөвдлөхөр маш их рекордингтэй маш их дуутай одоо биш үлдсэн. Тэгэхээр бүр гүнзгэрүүлэт явбал бүр кинонод амирхэдх байхгүй. А тийм бэл лээ. Let's lost. <sharp okay. to lost лөө. Тэр нь 88 оны Оскард нэр төвшижсэн байлаа шүү дээ. Тий тэгээд яг энэ ами алдсан талаар нь гаргадаг My Foolish Heart гэдэг дуугаар нэрлэлсэн нэг 2018 оны нэг киноид. Тэр нь болохоор яг нэг Chet Baker-ийн үхлийг мөрдөж байгаа. Тэгт нэг мөрдөн байцаагч нь тухайгт яг тэргүүр анги Chet Baker-ийн амьдралын сүүлийн мөчтөйг гаргадаг. Мм. Nice. Тэр яг лайв бичлэгчлэг хийлгэж байгаа энэ төрх. Тэгээ нөгөө яг өөр ихн амьдралаар биографик нэг кино байтгнал болохоор Born to be blue гэдэг. Тэр нь бол яг ингээд амтэрлийн докюментари. Докюментари маягаар гарсан. Тэгэхээр яг илүү ойлгож үцгээл стри кананоодыг үзчих юм болвол илүү мань хүнийг бас нэлээд ойлгохоор. Тэм байлаа. 88 онд э я ни кананых нэрн Let's Get Lost гэдэг докюментар өөр Оскрын номинеш носон байгаа байхгүй. Тэгэхээр бас зүгэргүү, тэ? Ч кананос. Өөр их нь юун ч гэсэн personal life гэж гсэн ернэн одоо амир им апан даа ван дэрэс нөхжмийн карьер юм тэгэхэр им тэр үнийг ингээд ухаж төгөхд альч талаас нь харуулах боломжтой юм байна л та. Амир л да чип бекер бол ер нь бол яг үндэ ингээд яг тохоо үйд ингээд дуунууд нэ амир их гардаг ч гэсэн яг үндэ билборд итнер лөө ол ер нь хоёрхан дуун зорсон байдгийг хэлээ. Аа. Тэгээ хамгийн дидтэй нь 38-т л орж исэн баг. Тэгэл хоёрхан 1-1 90-д ч жол. Мм. Тэсийн нэ мандгар гэх мэт андеррейтэд гэсэн юм нэ. Яг сонсогчдтой бол ай юу бурхан тий. Тэгээ яг одоогийн нөгөө cigarette after sex ч юм уу тий. Нэг юм emo төрлийн одоо хип хоп or xx tendence ч юм уу тий. Аа. Бидний одоо нэг юм emo төрлийн юм ч юм уу тэр юуны багт. Аав. Эцэг юм. Тий өгөө нүх тий. Бүх юм суурын бүр яг таанар эхээмэр ч чадахгүй байна яг энэ тийгээ тий. Эмо орлоо идчих юм биш юм гэ характер. Бүр хөгжмөрийн дугаралдаар нүгээр н төрчгээр н. Йоо төрчгээр өөрийнх нь тэр нэг төрөх мөрхөн гэсэн нэг тийм бас нэг юм. Яг дрэгэд гэсэнтэй болохоор ч тэгж харагддתי юм уу? Бүр нэгтэй нэг юм. Голем шиг л нэг л юм. Эвгүй дааркогоос тээмэр. Нөгөө жокери нөгөө турцсан нөгөө хэсэг гэдэг чинь тэрний шигэлт байл тарагдчих магата. Йоо. Видеонууд байна. Хальт хальт YouTube-с юмнуудыг харангууд бас юм. Өөр юм нэм том том ястаг хуй юм бэлээ. Тэгээд урчхангууд нөгөөтгөн ингээд бүр юм хот харагданахаа үгүй, өргүү харагданахаа. Тэгэл аамар юм хүнд хүнд тгснээ амар гой дуугараад гэдэггүй яаж сайлбарнаа. Ер нь бол сонсогч таавхэд бол high recommend сонсаад үзээрэй. 50-ад үзээрэй. Зүгээр ямар нэг юм хийж их таав 20 орчих. Тэгэхэр ингээд яг ингээд гой гой эсвэл энэ хийж яхад нэг фоноо яар ингээд тавч тавчингууд ингээд яваад ах юм байна. Амар гой. Нэг юм юм хийж яхахдээ темирхүүмд тавьчихсан гол бүтэемж бас жах ихсэлдэж байсан шүү дээ. Ингээ яваал нэг дуутайгаа хамт ингээл темирхүү юм байсан. Тэгээд нададтал тэр яг тэр хүүхэлдэйн кинонд эсхүүдээр ашиглаж магдаггүй. Би темирхүү хүүхэлдэй. Манай захаан бас сонсоч том жиригийн нөгөө юм сохтоо ингээд өөрийнхөө ингээд өргүүлээд гээв тэгээд дэж шүү дээ. Яг тэр санаа төрчихлээ. Нададтал тэр нөгөө юу гэвэл тэр спагетти хоёслаас нь иддэг. Ямар хайтан, лайтан тэнэл хоёр л. Залбанаа хооч лээ. Тэр тэрний нэг нөгөө байнга очдог нөгөө тогооч дээр очингуудаа нөгөөтх нь өөр нохоо дагуул эмгэгтэй нохоо дагуулж ирэнгүүд нууцаар юу гэдэг шпагетти хийж өгдөг. Рестораны хагадаа нөгөө хайгтал болоо. Тэгсэн ч өнөөдөр спешиал яг тэр сийг надад санаанд ордч муушаад. Үу. Нэг нэг тэнгууд ингээд аймрын гоник готрал хэрнээ цаана ингээд нэг юм хайр м хэм нэг юм олон мэдрэмжийг агуулдаг аахгүй энэ хүний өвчин. Тэгэхээр яг өөрийнх нь амдрилч гсэн хайр айгуу асуудалтай байсан, өөрөө депресдэ гээл тэгэнгүүт доонуудаас нэг юм ганцаардл депрешн аймар мэдрэгдэг хэрнээ нөгөөтл нэг юм хайр мэдрэгдээд идэх байхгүй. Тэгэхээр нэг юм аймар сонирхолтой гэх юм уу. Тэгэхээр яг магд тү одоо жишээ нь кайрсийн сонсгч дотор бас аймар сонирн байж магт тү те ээж бараг магт тү юм жит бэкриг олсон сонсго байсан өмнө сонсч байж магт тү те би миний хувьд ч гэсэн тэгээд яг хоо ерөнхий одоо дженвэр жаз гэдгийг мэдээд байгаа ч гэсэн ээж ч тарахгүй өнгөрөх боломжтой л байсан багахгүй тэгэхээр л я энэ ямар ч байсан нэг сонсоо тавиад үзчих гээд таалагтах таалагтах гэтээ хамгийн гол нь тэр тиэрдик юуг нь мэдэрчүүл амар гой санагдсан юм хүм болгон зүгээр тийм нэг сонсоод бүгдээрээ мэдэрч хэмбл тэ амар ер нь бол амар гой би өөр багта турба тоглоддог гэсэн хэвчихгүй анх нөө хөвжм сурж марч анх хөвжм рүү орохдоо би турба тоглож эхэлж ордс тэгээд би өөрө турба тоглоддог гэсэн болохоор бүр энэ турбаны хааманд маа онд амар ялхаж сонсч мас оо та яг тийм ч юмч зүгээр одоо лимп мөн. Линдис арай өөр. Турб гэхэл зомбит гэж англиар хэлдэг. Монголоор турба гэдэг хэрэгч юма. Хэдэн өхтэй яах вэ? Хэдэн өхө 3 дараалтаа. 3 3 аа 3 өвтэй тийм яг жаз юм бас гол унтсан хөчмүүд нэг шүттэй. Аа турба гэдэг хчим. Тромбет. Тромбер гэж бичсэн. Баяса шүү нэрэ. Аа эн тэн тэн. Яма. Зә, та Джови байраас ямар сонцчих юм бэ? American Badass. Ти ти ганц нэг дөгэн сонсч байсан болохоо. Бүтнээр нь яг нэг цомгийн гүйтс яг нэг сонсоог үзийг үл юм бэ лээ. Аа. Гэтэ наад толстой амар гоё сонцотс. Гоё аа. Цомг үлээ. 17 оных байноо. 17 амха. 16-17 оны. Зүгээр яхаа хоёр дахь алдаа. Hip hop is not dead гэж батсан. Style not dead. Е. Тэгээ яг аа мэдээж одоо ингээл яг хаа сэтвийн өвдөлт ч гэсэн яг нэг юм яг л нэг харуудын сэтг байгаад байгаа тоххойгүй тий яг нэг amerikin нийгэм харуудд яаж яаж та бидний амьдрал ямар байнгээ альтэл одоо нөгөө улс төр нийгэм өөр орчинд ингээл нэг бол дислж байгаа ч юм уу нөгөө талаас american pride гэдэг юм давхар яваад байгаа дий тий яг яг хаа нэг юм хип хопод байдаг нэг юм үндсэн сэтдүүд иймэрхүүтэй яваалаа бол байсан шиг санагдсан. Тэгтээ надад бол хамгийн их бүр ингэ чих тавьт сонссон цаатлын хөгжим нь бол продакшн та. Тэр продакшн бол үнөхээр сайнсэн л. Аа. Энд Pro байвал юу? Сүлээ процесс юм. Яг Нью-Йоркийн институт шиг санагд�н. Тийм дээ. Ордиусруудын тэр ажил бол надад бол үнөхээр гоё санагдсан. Бүр яг ингэ цаатлын хөгжимэн л барыг сонссоор бол дус шүү дээ. Аа. Тэ а Америк байрас гэс бас 10 8 онд бай ну 19 онд сонсчсэн баха. Тэгэхэд яг Davis Tate гэдэг дууг нь мэдээд ганц сингл байгаа штэ. Тэр нь бүр амар гуудаад уусаа 30 хэд рүү ороод ир лүү тэ. Тэгэл яг Jove Byers гэдэг репер байт юм байна гээд өмн нь яг 1921 микстейп альбам нь байсан. Тэгэхэд бол яг Нью-Йоркийн East Coast-ийн хүмүүсэн сонсдог юм аа те. Яг и Blue Hat ч гарч ирээгүй. Тэгэд uh, devastated гэдэг дуугаар яг буудаад тэгээ тэрүгээр нь дамжаад сонсчихсэн. Тэгээ Америкын байраасгээд энэ цомог дээрээ яг юм яг л тэр нэг харуутын банкын хоорндын энэ банк л яргэж байгаа гэсэн рейси асуудал. Тэгээд энэ юуны хөдлөмийн индастри бас хэрэг нэм страгл хийж байгаа тий. Тэр өөрөөр бүх асуудлууд гаргаж ир. Хамгийн гол нь delivery нөөрөө бай яваад байгаа байхгүй юу. Тэгээд тэр нь яг жови байраас жови байраас болход им одоо хүчрхийлэл, хүчрхийлэлээр дан боруу гэдэг шиг жови байраас им зөөлнөр гэхдээ яг бүгдийг гаргаж ирэх дэлгэж тавьж байгаад яг үннийг нь хэлээд хэлээд явадаг юм. Нэр ихдээ тиймэрхүү дэлхийн бүртээ. Тэрник рег майгийн дунд дунд рег артист орж ирдэг. Тэг. Юуleaner нь Land of биш. Төнийх нь нэр нь. Тэ. Boy you don't love me nilo. Temptation nilo нэг тэр хвца нэг нэр би нэрийн санд ба тэр мэр болстой янзын бил л шүү дээ оо тэр чи бабилон гэж магадгүй лээ аа бабилон нөө тий бабилон аа тий тий бабилон гэдээ болоод үз тий темптешн чинь бас бүр ингээд зас ингээ хөвүүлж байгаа юм шигс тийм үү тий тэр тэгээд гоё яссан ер нь бол айгүй гоё цам би одоо дахиж дэхтэй энийг бүр дахиж зөндөө сонсоноо тий надад бас миний байнгын бас сонсоо сонсчидаг цомгүүдийн нэг тэгээ дэрн жови байрээс бас амар андеррейтед аа амар андеррейтед юм дэ одоо баг сүулдэ жови байрэсийг андеррейтед гэсээр хагаад хүмүүс отолгож байна одоо андер андеррейтед андеррейтед гэж ярьсараад отолчтой шүү дээ яг баг тэгж отол болоод байгаа хэвгүй жови байрээс хийх үед тэр яг нэг инкретив байдалчих юм те артист юм тэр өгчэд байдг юма тэр болгоны бол asal үнэхээр чамэн байл шүү дээ. Тэгээ тэр нэг яг одоо юу гэдэгч дэлхийг бол өөрчлөж чадахгүй ядаж хэтлээ өөрсдөө өөрчлөхий гэдэг энэ нэг self improvement гэдэг юм ийм амьр юм бүтэлдэг. Тэгээ тэр нь зарим нөгөө ингээд rap сонсогч нарт болохоор тэр жоохон юм ядаргаатай зүйл ингээд нөгөө юм заахаач ч ийм заавал юм. Тэгтээ тэнгүүд Дөө Барайс яг угаасаа яг анхнаасаа тийм байсан. Тийм болж хувираагүй. Тэгээд яг тэргүүрээр явсаар гад заримд нь тутандлагдсан, заримд нь яг лежэнт болж үлдсэн гэдэм нь. Тэгээд яг артистийн хачимаа, рэпийн хавьд бол маш лагл. Ялцчихгүй юм хэвэл л дээ. Гайх. Тэгсэн ч үзэгөөл бас Американд байрас гэд 2017 онд гарсан Дөө Барайс юм зам гээсэнсч үзэрэ маш сонирхолтой дууралтуудтай тэгээд ер нь л амар юу аа ууд байхгүй тий ер нь окто уудах гэлээ окто ууд байхгүй альц дууны ятагч басан янз бүрээр үзэн янз бүрээр гэж яа парт сон бол нь хээр сайн байсан би тэрийг бүр монгол артистууд улам сонсоосаа гэж бодсон ч ялангуяа хэд хэд артистууд үнэхээр гоё байсан дууралт могол тал яг тэр тэгэхээр тат нарийн хилдгүүдийн үүдгч яг ингээд гой юм хөгжим гой production сосохоор угаасаа нэг юм шар ус сод эсвэл нэг цанаасаа нэг юм хөтөлцдөг нь шүү дээ хүн нэг юм нэг юм vibe-д нь ороод яг дуу болгон дээр нь яг нэг тийм өөрийн гэсэн vibe-тай. Тэгээд send for free гэх тэр дуу нас нүлэн мессежтэй. Тэгээд клип клипийг та утснаа land for free-ийн. А би дууноо тэр пландор фор фри гэн үзээг байхаа тэрний клип бас үзджүүл их зүгээр нэлээм бас хөрхөн давгүй продакшнтэй тухайд бас амар хөрхөн сүүлийн хэдэн жил би яг ингээд хипхоп альбум яг тогтмол сонсоог юм бөлөө яг юм яг фүүлийн хипхоп альбум байгаа ч юмэдггүй за нэх өлгтэй юмуд байхгүй дээ ч гэдэг юм уу нэг жоохон үл таогод яваад исэн үүсэн энийг сонсоод за ер нь буцаад ер нь бол хип хөгжмиг нллийн сайн сонсох сонсид аа одоо нэг хит нөгөө юм феймс байгаадаг шүү дээ те хит тренд усан дуунууд яваал тэндээс нь жоох ингээд заа гадтай ойт ойтл дүүссэн байсан байгаад байгаахгүй юу аа тэгээд гэсэн яг ингээд цаана нас юм гоё хөгжимнүүд бас стил байгаад байгаа бол би айгүй гоё сонирхолтой ер нь дахиад нэг хип хоп юмнуудыг ухаж үзмээр бол санагдсан аа найс Nice тэгвэл болохоор энэ алстай гойцомогс. Санал. Сал болгосон юм таалагдсан тесто баярлаж дээ. Яа, цомгийн хэрэг юмнууд юм шиг байна. Та нар сэтгэлдөө дэмэж бичээд үлдээгээрэй. Сонсойхан яаж нээж ийж гэн. Тэгээд манай сонсогчдын зүгээс коментуд. Тэг коментуд харъя. Би одоо нэг гаргаж иргээл хэвч. Би юунд дээр энэ лаг нь гээд эн 7 ноогийн цомог дээр ч бас гоё юу аа чи нэрээ нэр view-ноо дээр хийлж шүү дээ фристайлий. Тэ тэрхэлсэн. Тэр талаараа яриач. Юу би фристайл эна? Ээ. Тэ юу би фристайл яг юуны хувьд аа миний хувьд яг уу ингээд season 1 бол ерөнхийдөө юм Айго гоё явцсан тэ хоёр дахь олонгод хитрхи бизнес гээ арчсан юм шигсэн татсан удаа ингээд тэр тоглолт хийсэн юм шиг байлаа тий Тэ одоо ингээд тэр нэг фристайлын хийлгэж байгаа тэр чинь нэг юм фристайл гэдэг чинь өөр юм фри тэгээд нэг юм конфич гэдэг юм уу энэ тух тухтай ингээд байж байгаа тий Тэгж мегэдэ Надад бол тэгж яг санаатай байгаа байхгүй эсвэл одоо тэр хот энтертамент те хийгээдсэн үе юм стүдент авчир суулгаж байгаа фристайл гэдэг чинь юм уу тэр нэг оо та арга барил нь яг хэн болгонд л өөрөж болно та. Гэхдээ нэг юм хэтрхий их юм реклам хэтрхий их юм хэмжигдэж ирсэнгүүт тэр маань ихэд жоохон үндсээ юмнасаа халиад байгаа юм шиг санагцал та. Аа тийм. Тэгээд жоохон тус. Миний анзаарсан нь яг тэр нэг юуныхаа хувьд ярсэн. Контентын хувьд. Тийм. Яагайл олон залуучууд л орцсон байх шиг байл шүү дээ. Тэгэхээр ямар дол рэпертэй, ямарч олон хип хоп артисттай монголчин тэгээд их үл амар хип хоп бил. Тэгээд тэр дунд скиллтэй, чадвартай нь хэрэг олон байднал яг оо хип хоп сонсгчд л тэрийг дөгнөх бохол та. Тэг энэ тэгэд маш олон байлээ. Юу хэрэгтэй бол тэгээд залуу артистудаас бол ганц хоёр л гайгүй санагц яг үнэн ингээд фри явж байгаагаас бол Тэгэ надад яргац захс их л амар талгцсан. Нүү яргац захс стилрэ писэр лэнэ. Үзээрээ та аамар сонирхолтой байлаа. Яргац захс. Амар захс ч юм уу сайт ч үг сайт аамар сайн байлаа. Гүрэнгээс нэг өөр. Тэр холбоод ингээд босгоо тэр эсэгтүүдийн хооронд нь ингээд тэг ингээд өгөлж өгөл аамар өгөлж өгөлс туснаа ингээд юу гэлсэн юм мартан мартана гэсэн юм уу хч юм бэ тэр нь яг юм худлаа биш юм хэн нэг яг харагддаг багхай яг тэндээ зохиогоод ингээд үглэсэн гэдэг нь тэг яргай загсгал гоё ш та анх тэгээл гарч ирж яхад нь үгнүүдийн сонсолт ааа бүр шал өөрөөс тээ бүр фотофото яг л тэр өөрийнхөө тэр өөр гаргаас ирсэн яг тэр ихтэнсээр бол басч байгаа юм чи тэг мангар сорно халт тэгээ чи нэг тэр ин фристайли хауг ү нэг юм колэрс шиг нэг юм өнгөн дэр а хийцсэн нэг хитэн аа тий шүү дээ тий тэр нөгөө юу байла оо монгол стаар гэдэг суугаар сацгацсан байсаа аа тий тэн дээр тий би их их ин сурахгүй гэж аа тий юм байна шүү дээ тий энэ дөр бол тест баахан танихгүй хүмүүс байсаа тэгээд хेर сонигцсан жа надаа надаа суугаа суу надаа янг сабл давгүйс стаар старт ер нь бол залуу артистууд эхэлж байгаа артистууд гэдэг нь бол мийдэгдэж байлаа. Гэтэ тэр тунд ингээд нэг найзуудынхаа аттар ёогар чигой шаач нэг шаагаад шаач. Оролцсон хүчээр оролцсон. Эсвэл нэг хүн хөөргөд яваалцсан чинь итгэсэн ганц нэг хүмүүс бол зүгээр шулух хэлэхэд энэ бол подкаст учраас зүгээр нэрийг нь хэлээ яахов. Зүгээр Тэр охин нэг яаж байгаа юм бэ? Зэр амерсч басна. Тэр охин нэг уулын айгүй гоё охин, айгүй хөөрхөө охин. Ингээд зүгээр ингээд гоёроо ингээд тэр чин мек ап хийдэгч үйлээ ингээд яадаг. Тэр охин нэг заавал тэгж рэп хийлгэж яг өөрөө дуртай байсан байж болно. Тэгэхээр рэп ихдээ портис ин айгүй саягээд гоо харасан тий зөриүд бүр нэг юм тултэн гаргаж ирвэл гаргаж ирээд тий Яг артистдээ хүмүүс тэр охиныг би бол буруу тагч юмад муу анима авааг гэж хэлэхгүй болоо. Тэ. Гэхдээ дахиад жоохон гоё хийлгээд гаргацсан бол болохон болоо юм. Нэг жоохон тэмхүү санац. Тэнгүүт тэмхүү артистуд ч юм рэпүүд айгүй олон багадаг шүү дээ. Тэ. Гүучэд биш байхт нь ингээд медиагаар гарцдаг таймер яараад. Яараа гарцдаг. Тэнгүүт аа тэр гарч ирж байгаа артист л хүмүүст мөвөлдөж штт. Аа. Ардлын баг бол ерөөсөө тэгэл ард л байгаа шттэ тий. Тэгэхээр аа жоохон билтээ дулам сайжруулад юмнуудын аюул өөрийн бэлэн болгосны дараа ингээд зацсахгүй болох бас хиттгүүхий бахт н ингээд яач хар бас хизүүл сонсготч ил байл л тэ. Тэр тэр бол амар хайран байсан л та надад ч гэсэн. Тэгэд ерөнхийдөө яг ойлгож байгаа Монголын эмхтэй одоо одоо угааса энэ бол энэ диг гэдэг юм сүүлийн 5 жил бол дэлхийн даяар угааса эмхтэй репруудын хамгийн одоо өргөл цаг үейн одоо айс спайс, ник минаж, меган э одоо карди би гэдэг эмхтэй репруд угааса дэлхийд даяар бүр алж байгаа нь энэ бол хамгийн одоо өндөрт байгаа зүг нөххгүй эмхтэй репруудын тэгээ энэ үед бол монгол ч гэсэн гэж гарч ирэх нь зөв тэгээ нүдэд монгол бас яг ийм бич байраас тэ бүр яг г бо хоби про гэдэг вайптай дуулдаг юм эмгтэр пепер бас байхгүй. Тэнгүү тэр тэр нэг коридор сул байгаа байхгүй. Тэр коридороор бас явж болно шүү дээ хүн. Тэ яг харцаад байгаа тэр нэг коридорын бол ойлгож байгаа. Тэгвэл тэрийг ингээд бас яг яг ингээд яг тэр утгаар нь сайхгүй бол тэр чинь тэгээ те. Ингээд муха яг өндөр жоох юм бохир харагд болж байгаа аахгүй юу нэг. жоохтуул гэсэн юм. Тэгэхээр болж байгаа нь гоё байх. Одоо ингээд олон артистууд гарч иж байгаа нь гоё байх. Ялангуяа өмгтөө артистууд ингээд хүч төрөөд орж ирэх нь бол зүг бохог. Тэгэхдээ ягхоо жоохон гүцэтгэлээ тэ. Амхан скил э ч юм уу бүтэлээ жоохон гүцт болгож байхгүй бол одоо зүгээр хамгийн за би тембер мембрийн ял ярихгүй юм аа. Хипхоп гэдэг чинь химжиний урлах штт. Зүгээр би энийг одоо зүгээр яг бүх залуу рэпчүүд тандаа хэлэхэд ааа рэп гэдэг чинь флоу, rhyme гэж өчнөө юм бага. Гэтэ тэр химэл дээр тэр хэлж байгаа уу rhyme flow чинь химэл тэр нэг гоо химжээ гэдэг юм байх хс тог. Тэр хамгийн жоох ш Тэрийг л алтчихвал тэгэл бүх химч дурчж байгаа хс тэ. Тэгэхээр ингээл нийтд нь сонсогор маш химжээ нэ гүс төл муутай. Манай рэпт одоо супер одоо хийт болсон байгаа хүмүүс нэгсэн. Тэгэхээр химжээ гэдэг амар чухал юм байгаа. Тэрийг жоохон ойлгох хэрэгтэй. Энэ гадны энэ Америкийн рэпрүүд чи яагаад ингээ гой сонсгдоод байгаа болоод байгаа юм гэдэг чинь цаана химжээ гэж нэг юм байгаа. Аа. Амар сайд судалцсан те бас тэрийг сурцсан. Бийтэн дээр химжээтэй л те явгас сурчмаар байна. Тэгхгүй бол тийм алдаатай рэпрүүд амар их байгаа тох. Зэдтерч нь одоо тэгэл бас нэг Тэр producer-ууд н бас сонссоод янзлаад болохгүй н хилмээр байхгүй. Аа. Тэг гоё шашингээ хөргөө явуулаад. Баахан хэмжээгээр рэпрүүд. А то бидний ингээд хөвжмөжм сурна штэ. Одоо ингээд Одоо чинь за бөмбөр тоглолт сурч байгаа юм ч юм, гитар тоглолт сурч байгаа. Юу нэлэ мэтрном дээр ингээд тоглолт сурдаг штэ. Аа. Чи юу сурч байгаа? Гол үнцсэн үг хэмжээ гэдэг юм аа сураад байгаа. Аа. Яг тэрнтэй адилаар рэпүүд яг хэмжээтэй өглдөг тийм дадлага надлах хэд юм уу яа тэгэхээр би сонсгол тэр нэг хөгжим яг ингээ биттэй нэг тэр нэг нэг ууст тем та бол нэг сонсогдд тем та тэр нэг нэг битний хаяг завсаар нь цохиж ингээ нэг яг ин тэр тэр юм л юм шиг байгаа юм тэрийн га яггүй ингээ битэл яваад байдаг нан өглөө л гэдэг тэгээ нэг юм хоёр тустаал сонсголт нь шээ тэн тэнд бол чанаргүй юмсистээ аим их байсан Мм. Тэр нь л одоо тэгээд яг ингэ шихшээд өгөх байх угасаа цаг хуцаа. Э чи чанартай нь өлтэй шин. Чанартай нь өлтөнд чанаргүй нь. Тэр хэрэгд үлдэхин тулд одоо чанартай байж үлдэхин тулд сайн нэр ярьдаг тэр хэмжээ гэдэгтэй. Мм. Тэр нэг жаахан ч гэсэн скил үдж амар хэрэгтэй шүү. Тэгэхэр залуу репүүд тэр хэмжээ мтсэн ойлголтууда хамгийн аян царчад тэ төгсөхт оолын шуудураагудаа тэгтгээд чи ирэх чүлөтэй шүү дээ дуу хамаагүй баас шигшээн дундаас үлдэх ин толд тийм үү тэгж үлдэх хэрэгтэй хаа өнө өнө ялч өнө тентал сэнслэг ин зээ тэгэт гиснес нэр эн мянга тэгээ сая яг вандапогийн доонот өг ингээд бүгди нэг бэслийг хэл болгоод нэг хийцтэй мөж гэж бодоод ингээ харсна чинь ямбар их тоо тийг бассан шүү дээ эхнээс нь ингээд 1 1 1 1 ингээд сонсоо явжсэн би сараа ихчээс хошиг алдцсан хараггүй тийг юу ч сараа ихчээнд дараа васаа бис чд юу васаа бис сараа ихчээ гэж басш тийг зүд хурдтай хийцэн шээ тийг тэгээд яхав ингээд 50ад ингээд сонсоод харагдчихэж байгаа тэгтээ ингээд яг сонсож ингээд сонсоагөө аа Тэгвэл нэг бэлчлэг хийчих дээм гэсэн амар их туу тег энэний талаар юу гэж бодож байна яг энэ бол яг Vanderbo хамтлагын нөгөө 100-ийн тоглолтын промошн явлаж байгаа промошн тег Тэгэдэг нэг зүйлийг би анзаарсан Vanderbo гэдэг хамтлаг үнэхээр үнэхээр одоо топ тийм үү Сэркл хамт амар том circle те болсон мөн л бас өнөө үеийн оо хип хоп ч юм уу ер нь бол хип хоп ч гэлтгөө бух хүмүүс төлө эн зөвшөөрцсөн тийм mondog аа хамтлаг бол чадчихэ гэдгээ бол батллала. Энд дээр хаммарч хэрглэж байгаа вандай бог одоо ийм байн тийм байна гэж аа сүмжлэгч юм уу тий? Одоо ямар байдлаар андрит байлгах ямар ч го юм байна тий. Үүнхээр хүлэн зөвшөөрцсөн батлаг юм байна гэдгийг олон үүнхээр баталж чадла я хатон од энэ бүгднийг сонсч утсан. Тэгээд яг нэг промошн учраас маш хурдан хувцас, долон дуу шахаж хийсэн гэдэг юм байна. Тэр харин би ус яг тэрн дээр гайхад байгаа байхгүй. Амар хурдан тэгсний амар чанартай клип милипүдтэй ингээл баг хувцас солиод маргаш өдөр гарч ирэл ингээд байгаа юм шиг тийм барыг. Энэ хамт өглөө усч баг хувцас солиод дууга бичүүлээл цацаал тэгээл баг ингээд тэгэлгэх шиг л шүү дээ. Баг том хөдөлмөр л дөө. Тэ эмс том хөдөлмөр. Тэгээ нэг талаасаа би бол вандай ба хамтлаг даалга тачмар санагдчихэв. Аа. Тэгээ хурдтай исэн доо өдрөл надаа юу гоё таалагдсан. Тэгээ өнөөдөр хат хийцсэн басна тэ. Өнөөдөр орцсон басна. Өчөлтөр. Би өчөлтөр би үтсэн. Аа. Биса өнөөдөр YouTube дээр харсан юм байна. Вандай ба чин яг залуу хамтлаг хамтлаг гэж хүмүүс хэлгдэг ч гэсэн сарагчтай дуу хийжээ. За дээрээс нь дааша бүгсэнтэй. Ийчээ. Ийчээ гүнтгэний чинь. Тэгэхээр аа би бол Ванде бандлагт л өөрийн ховийн зүгээс бол үнэхээр чадлаа, чаджж шүү тий. Хүмүүс юу хийх нь болов бай одоо үнэхээр л өнөөгийн төвшинд бол Монголын хөвчмийн зах зээл дээр бол үнэхээр чадж гина. Аа. Тэгэд ер нь бол баяр хөргмээр санагдчихэ. Яг ха дуунууд мэдээж богино хугацаанд маш хурдан хийсэн учраас аа айхтар тийм бод тунгач их хугацаа бага байсан байж ч маагдгүй те аа хэтэл хөдөлмөр чинь энэ хөдөлмөр бол амар юм байналаа гэж орч шинээс за энэ зүгээр хоёулаа нэг хальт завсралээ нөгөө төч тэгээ за тэгээд хальт завсраад ороод ирээ битээ за за юунд дэр явж ялаа ман дэ бо те ман дэ бодтер явчихсан шүү те тийм ман дэ бо сүлийн би хэрн сонсог байгаа нэг мөсөн би ингээд тэг стрим хийхгээд удахгүй. Гэхдээ яг байнг биш. Тэгвэл би ингээд шууд лайв бүгдний сонсоод тэг хүмүүстэй зүгээр яриа авч гэх юм уу л гэж. Тэрийг яг яг бичлэг болгож хадгалад тавиал тавиад тэрэнд нь үлдээдэг ч юм уу. Тэгчэл гэж явах. Тэгвэл яг ингээд бүгднийн зориул бичлэг хийх юм бол жоохон арай ихвэл. Тийм тэгээ барах бүгдний цомог гаргачихар хэмжээний. Тийм цомог гаргачихар хэмжээний баахан баахан. Тэгэл цомог болох хаа. Нэг бол болсох юм байна лээ терэлт. Тэгээд тэгээд яахав өмнөийгд бол вандэ бовол мундаг байна гэж бодсон. Тэгэхээр ялцчихвэл тоглолт нь маш амжилттай болох байх л гэж бодож байгаа шүү дээ. Зууны дэвх клип мил бүх юм нь өөр өөр өнгө төрхтэй сүрхий байсан. Тэгээд яахав тим олондууг амар хурцтай тэгж хийхээр бас яахав жоохон сайс төд маягийнх байж одоо мэдрэмж өгч магадгүй л ий гэж би бодож байгаа л да одоо ингээд яг сонсолт аймаг гоё юу face туу чи яг сонсолт тэгээд дахиад авахгүй аа энэ үлдчихгүй юу өгдөг ч тэгээ иргэж сонсолт авахгүй тийм тиймэрхүү юмнууд яг байх магадлалтай байж магадгүй л ирж үзсэн тэгээд я хаарчлаа яг тэр дундас бол талцсан дуунууд бол нэтээс гарч ирэх байх л да шүгдээд одоо rock concert нь хурцтай хамтарсан тийм үү тийм үү Тэг ер нь бол альц зах зээл альц насныханд хурд чадна гэдэг л амар харуулал байх шиг байна л да. Тэгэхээр мондог байна оо мондог байна. Тийм тэгээд бүхэл бүтэн стадиёныг бас зүгээр тий 20 гар насны 2 ер нь бол хүүхэд те янг адт 2 хүүхд дүүргэн гэдэг бол бас дүүргэх гэдээ явж байгаа гэдэг бол бас тэг том тэ, ажил. Тий яг 20-25 зугаатай илүү тэр их 24-5тай тий энэ насн дээрээ стадиёныг дүүргээд хач хүүлнэ гэдэг чихүүлчих юм бол баг хинээс хойш юм камертоноос камертон гэдэг нь нэгэн сүлд баг тий дүүргэснэн тэгэхээр бас үнэхээр л өөр өнөлтэй чадчихсан Монголд болсон концертуудаас ер нь одоо хамгийн айн биш хтэй болжсэн одоо юу вэ за флаш байга миний мэдхийн тэгтээ хамгийн амар гэж я одоо хүмүүсийн яриад идэх нь хамгийн одоо нэг л домок болоод яридаг камертоны тоглолтчдын нэг өстөтийн хүний нэг хүн амьтан ясан унж монсон гэдэг ч юм уу тэр чи хэдэн онд вэ мэдэхгүй би яг тохо уд Монголд байгаак болохоор яг цаггүй байна ямар ч байсан тийм юм болжсэн юм а тийм аир нь камертоны тэр тогтолцоо хаа тэг яг нэг артист нэг хамтлагаараа тэгж дүүргсэн гэвэл камертон одоо хурд хамтлаг давах гэж байгаа шүү дээ 30 жил л Аа. Одоо бас дүүрэх баас. Никто амтлагч юм бас нэлээд дүүргэсэн баа. Аа. Тэнгүүд Вандэ бачын тэдний хажид 20 хэдтэй жоохог хэрэгтэй. Гур амар лежендүүдтэй хажид очиод ус үзэлцээд байгаа хэрэггүй тий. Аа. Хээр ч нь бол гайхалтай баас тий. Бас тэр нэг генерешн бас ингэж эрэгж байгаа гэдгийг бас амар том юм одоо юу нэлээ гам л та. Пейж нэлээ гам л та. Тэ нэг хуучин гэдэг тий эрэгж байгаа гэдэг тий. Утауй солигдчихээн залуучууд аюугчтай байна. Тий. Тэрний л одоо одоо төлөл. Тэм дагам. Одоо утаар шатлаг прайм үйдээ, опен эрийг дүүргэж исэн бол, вандербаундлаг прайм үйдээ, стеджоныг дүүргэх гэж шээ. Стеджан ч хэдий 20 20 мянга, 30 мянга. 40 30 орох واخаж ихвэл 40 50 байх байх. Оо тэ заггүйш тог юм идэхгүй байх. Тэр хвцаа бол байх баха. Хм. Хэт тэр л амар амар. За, Vanderbilt их тоглолт нь хийв лээ. Тэр харж л бай. Юу болох нөө? Ямар ч асан сонголтой ер нь бол нэлээ том project юмний ард гарах бах та. Гой гой. Гэхдээ эн чин ингээ Vanderbilt-ийн амжилттай байгаатай ингээ дахаар доороос гарч ирч байгаа залуучууд нэг мөрөөдлөвчөж байгаа болдтой юм байна тийм тийм ингэж болдтой юм байна гэдэг нэг юм хөвшүүрэг болоо тэр залуучууд шинэ залуучууд маань бас хичээх юм зоригтой болчихж байгаа юм хичээж чадах юм бол 25 наснаадас төгөөрөж болдтой юм байна гэтийн та тэгэхээр энэ ч нөөроо яг энэ одоо хөгжмийн зах зээл төгж байгаа дараагийн шинэ үедээ өгж байгаа бас амар том одоо юу хэмдэ мессеж мессеж юм байна тийм америк хөснөл мөрөд одоо юу гэдэгч те одоо жижиг хэн тоглолтоор л өмнө ингээл төсөөлөл заа нэг team нэг 500-аар тоглолт хийж байлаам жилт гэж бодогддож исэн залуучуудын таархын төс төнийг дөрөгж болтол юм байна гэтг ийм амар том зориг гаргаад ирсэн сайн байх юм бол болж шттгэ те тийм тиймээд ер нь бол яг харж байгаа дүү нартаас юм бэ үеийнхэнтэй америсэн харуулж чадчихлаа л одоо юу гэдэгч яг бигжиж ич жи те жиийн прайм үед бол амар нөлөлж гэсэн шүү дээ одоо яг өөрөө жисэн байхын дунд дээр хэлдэг ингээд одоо жи ороолаас ургасан мод хамгийн одоо үнтэй энэ төр гэдэг чинь үү те мод ерөнхийдөө тэр үе дээрээ бас клик клик буумэс яг клик клик буум хэсэг бүлгийн системээсээ одоо ингээд тос тос та юм хийж хаадаг жи яг прайм үе дээр бол яг надтайг жарагчаасаа байгаа юм байна үү бидг чинь бас жоохон бага шүү дээ те тэггүүч чин тэгэл ернэл ингээд үгээрч тэр яг ингээд хамгийн яг яг юм хип хоп амьдралаар нь явсараага суперстар төвшинд ингээд болж байгаа юм л легаси байгаад байна. Тэнгүүд бас вандабэгч болохоор бас өөр юм дахаад өөр л легаси одоогоо багчаар дэрэснээ ингээд одоо юу гэдэг чинь. энэ тийм л аа тэгэхээр ер нь бол яг түүх бүтээж байгаа ер нь л өнө. аа тийм ч юм бол амар том цэвэлттэй. тийм Тэр үн яг 25 6-атай тийм залуучууд ингээд лод боллоо тоглолт хийхэд өсрэл концерт их таамиж өгдөг юм уу тий. Юу би Павлас ч байт гэмүү. За тэгэл за том doll open air гэдэг ч юм уу байсан болоо доо ингээд стадионик дүүргэж болдголчлаа шүү дээ. Тэгэхээр бас цаг зээл бас томорж байна л гэсэн үг. Залуучууд бас хөгжмийг бас сонсож эхэлж байна л гэсэн үг. Үнэлж байна. Сонсож байна. Доминод таарын төгөл тэр үү? Та тэнд оцсон уу? Өлөмийн дотарч масаа юм дүүргсэн юм шүү. Тэр бас ялцгүй хоёр юм баст те эвгүй хоёр хамтлыг нэлэхэр бас. Тэ лтэй. Тэгээд тэр ч угасаа төвхтэй фентти хамтлаг болохоор амил болсон ч те ер нь сураг сансаад багт би өөрөө очиж чадаагүй л те. Чи байгаа юу те? За, комөт. Харай, хаттем. Камертаа үл зүгэрч юм болчихна. Камертаа үеж яах байж болох лг тий. Зүгээр энэ энийг ингээд хийчих болох л юм. Хийег. Тэр явааんだ. Тэр явааんだ. Одоохондоо сонирхолгүй байна. Жаагаад. Камертаа олцохоор тэгээ нэг сонь бие бариад сонирхолчт юм аа. Сайн тий. Подкастын нэг тэр тэр юм нь гоё тий. Ингээд шууд зүгээр ингээд ярих ярихаар амар эдیں۔ Тэгээд оо баярлаж байгаа юмс өндөө бай нуу технологич мэдээлэл зөндөө мэдлэгч болов юу вэ? Битэс өгсөрөө. Тэнд сүүлийн хэсэгч чек, бэкер, бүчүү чек, фэйкер гэх мэт хайж үзээд нэг юм анзаарлаад чи. Бэкер 88 он нас барахад фэйкер эрээд а фэйкер нэрэээд гээд нэг тохир австралийн дууч юм уу? Би бас нэрээ гуглжаа тийм гаж төрсэн юм байна. Гэт шүтсдэг хүн болохоор нэг тайсний нэр гаргасан байж магадгүй лээ. Тий, shit faker гэд байдаг шүү дээ. Тий, shit faker гээд. Тий. Тийм байна. Би бас нэг гуглжахад нэг австралийн нэг дуучин байх шиг үсэ. Тэр. Оо, nice энэ гоё факт байна тий. Тэгэхээр baking faker болчихсон юм аа шүү дээ. Тий, энэ чинь өөр тэр нэг faker нь болохоор өөр нэртэй. Үндсэн нэр нь тэгэхээр яг magdgu baking юугар эс үсрэш наваад чед фейкер болсон л юм байна л та. зээ ява. яг л найс. гой гой факт байна. намнаа гэж хүтсэн байна. опозитийн мба ном талсаар гэдэг нэг дуудах штеп нөгөө. аа за тий уучээр би бороо яхад тэр өөний тэр дуучин чед фейкер өлмс плу юм биш нэр бодсон чинь. аа сампалцсан биш үү? юу лээ ийм багш уу нэрээ нэр тийм үү аа найс найс ой ой бит тий тий нам на тинкс ой ой мэдээлүүл өгсөн байна яа твчэрийг үнэлсэн аа хүмүүс бол ой зөндөө урмыг өгсөн байна өө баярлаа гэдэг яг нэг юм яг нэг юм зөө хитэн ч гэсэн чанартай сонсогчнор л байгаа юм шиг санагдаад багш тий яг би тэр ярьж байгаа юмуд бол нэг юм хээ маにあгтэй хөгжмийн бүрийн сони сонидлын юмнууд яриад байгаа болохоор үнэхээр хөгжинд хайртай. Хөгжим сонсоё гэсэн яг сонсож байгаа болохоор би бас тэрнтэй амар хайп байгаад. Тийм болохоор нэг юм үзэлдэхгүйл камер тавиал эсвэл яг ингэ гингмээр гоохгүй юу. Тэгээд яг зүгээр ингээд үүхэд WhatsApp гэдэг энэ нэг community одоо цааштай энэ үргэлээ явахын тулд энэ community үүсэнгүү тэр чин цааштай амар юм тийм юу гэж арай юм хүчэрхэг болно л да эхнээсээ ингээд чанх их юм бол алсын харандаа ч тийм хүчтэй дээ тийм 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 яг хаа нэг го хөгжим маань өөр амар их цар хүрээтэй яг миний хувьд болохоор өнөдр Монголын залуучууд доон ч гэсэн хөгжим бол үнэхээр сонсдог залуучууд байна гэхдээ цөөхөн тийм нөгөө яг залуучууд их их нь хөгжмийг төсөөлж байгаа нь яг юм машин диткэн байгаа даахгүй захгүй байна өнгөцгөн төсөөлж одож зөвхөн хип хоп сонстгоч гэсэн хип хоп дотороч гэсэн маш юм баг хүрээлэлт ч юм уу тийм сонстдог залууч яг хэв тэр бол байх байтгал зүйл гэхтээ илүү их юм хөвжмийн энэ хөтөнцгийг бүр өргөн тийм вайдленэр вайд гарч маш олон төрлийн юм сонсоосо тийм болохоор яг би нэг оо юм одоо чим чамд юм шидбекч юм уу тийм юм өөр өөр төрлийн хөгжим үүг айлхад ханал болгож тэг хүмүүс тэрийг мэдүүлж илүү их юм гой гой хөгжмнүүд орчланд байгаа шүү. Зөвхөн үе одоо pop байдгүй шүү. Өөр урсгал байдгийг шүү энэ чинь тийм. Hit trend гэхээсээ илүү хэдүүлээ ингээд цаашаа гүнзгий ухаад илүү хөгжмийн мэдлэгтэй болё олон жанруудыг сонснь гэдэг чинь тийм. Тиймэрхүү яваар юм олон янзын хөгжим ярьж байгаа. Тэгэхээр энийг сонсч байгаа залууч хэсэ залуучууд ч гэсэн аа бас мэдлэг авч яваал л тийм тэг би ч бас яг бичлэг бичлэгэн дээрээ зөндөдөг гэж ажилласан яг рэпэс гадна өөр урсгал сонсомоор байна тэ хипхоп бор бас задаа дахаар ингээд үгүй ээ ядардаг хоцгой нэгдүгээр зөв яхан дуртай номерд хамгийн дуртай урсгал мөн гэхдээ нөгөө одоо юу гэдэгч өнөөдөр би сонсоол явжсэн lost гэдэг нэг мексикэн хамтлагийн дуу байдаг тэр болохоор over honey гэдэг нэг амар гоё дууны sample тэгээд тэнгууд би тэр хипхоп дуугаар нь дамжаад over honey гэдэг амар юм амар юм винтиж тийм юу дээр үн классик доо олчж байгаа хөөхгүй тий Тэгээд ингээд амжиад оо гой гой кентер кламар мамарын доонуудын нөгөө самплцсан доонуудын нөгөө сонь сонь хамтлагуудыг инди инди рок мак ийг хамтлагуудын доог ингээд самплцсан байдаг Тэгээд ингээд ингээд ухаад сонсоод ангу тийм сонирхолтой байдаг хөөхгүй цаашаа яваад өөр өөр а энэ чинь юм байсан юм уу гэд тийгч састдаг болохоор илүү амттай байдаг. Тэгэд олон урсгал ер нь олж юм плейлист маань амар замбрааг нэг chill tread chill hot peppers and neighbors явж ясна гэнт тэ ота амар хипхоп хэн борч ирээл ингээл нэг бол бару нөгөө woody-ийн арт явдаг ойлээ нөгөө toy story-ийн артлын дуу мөн яж болоо тэр юм хэ замбрааг аа тэгэд а би сүлээ үед нэг гоё юм нээсэн нээсэн гэжтэй. Аа. Одоо ингээд одоо жишээ бид нэр өөрсдөө ингээд Spotify ч юм уу YouTube-аар хайгаал ингээд өөрсдийнхөө юм мэдх хэмжээнд л нэг юм хязгаартаа хайлтan дунд амьдарч байгаа шүү дээ. Хөвчм хайлтлаасаа. Тийм. Тэгээд аа би сүлээ үед TikTok гэдэг application-ыг бүр шүтж ихэлсэн. За я та хэрэгжүүлдэг юм шиг яав. TikTok төр яг түр мэдрэл мотой гачин гачин бүжиг хийдэг хүмүүсийн мартый заяа. Аа. TikTok төр нэг аим шигтэй ой зүйл байна. Ягаад тэр тэр TikTok төр нэг юм хөгжмийн curator-ыгийн аккаунтууд байдаг хэвчихгүй. Аа за. Хөгжим танилцуулдаг гэх юм уу? Аа. Тэгээ би өсөлийн үед маш олон тийм одоо хөгжмийн curator-ыгийн хөгжим танилцуулдаг хүмүүсийн аккаунтыг TikTok төр дагаад тэнгуү тэд нар яадаг вэ гэхээр я ота нэг нэг хүн н болохоор одоо жишээ нь хэрвээ одоо нэг хит болж байгаа ду гэдэг ч юм уу тэр хэрвээ танд энэ ду таалагдчихяв л энийг бас сонсоод үзэрэйгээ 5-6 дуг сарал болгоод аа сэ төстэйгийн саджастыг явьчих юм байна те аа андерграунд хитич миний олохоор гээд удаад аа энэ 7 өнөрт миний сонссон 3 дуг би та танилцуулая гээл тэгэл танилцуулдаг ч юм уу те тэр дунууд өөрөөсөө дандаа юм ийг дунууд биш эм тренди ч юм бол мейнстрим энэ дуунот биш тандай эм бак оо андерграунд ч юм уу тий хүм бага сонс юм уу тэгсэн ирнэ бүр амар гойгой дуунот баг. эм Тэнгүү тэр хүмүүс миний өмнөөс ингээ гой research хийгээд тэгээд чамд энэ таалагдаж магадгүй бах юм санал алгаад тахна шүү дээ тий. Тэгэхээр тэр дундаас би яг хав маш их шин доо ага шин төрлийн маш их юм олсонс жоо тэгээд би TikTok-ыг бас тэгж хэрэглэлв ийм алмаш их гоё юм байна. Тэгэхээр сонсгчдад бас үнэхээр ир чаддаг сонсгчдад бас тэр аргыг санал болгомоор байна. Аа. Nice. Тэр уст та үнэхээр гоё юм бил. Nice. Аа гэсэн хизээ ч олохгүй ертөнц юм бол. Биштэй тий, тэ. Бухард дуга, Бухард дуга артист энэ дугалоо сонсчиж байгаа. Тэгэл тэрнийг random batch generator тэ. Миний хувьд болохоор трийг харахаар Spotify-аа нөгөө шабл систем амар сайн гэж боддог байхгүй би бас. Яг одоо би bar-ийгээд нэг артисттик эхлүүлчих юм бол ерөнхийдөө тэр vibe-ийн гэхдээ бас нэг underground оноодын ингээд явуулаад байгаа тэгээд Red Hot Chili Peppers-ийг эхлчихийн бол тэгээд ингээд ингээд өөрөд ингээд тэр систем нь одоо сажас хийх систем нь амар сайн санагддаг. Тэгээд сүулт нэг юм DJ XL үу тим юмтай олцсон. Spotify нөгөө дуу сонгож чадахгүй ингээд завอาด байдаг шүү дээ. Тэнгүүд энэ DJ X гэдэг нэг энэ нэг юм шүү дээ DJ гэсэн. Аа тийм ээ. Тэ энэ нэр дээр ингээд таб игээл дарсангууд нэг юм студи юуны FM хөтлөгч шиг нөхөр. Ой та сайн уу? Тэ DJ X-с энэ одоо тей чинь сонсон зоонуудаас би тей ихлэд ямар ч байсан зав жив байраас эхлэе гэл. Жив байраас 300 яваад дуусан гол. За окей. Одоо одоо ер нь тренд болж байгаа нэг ийм 300 байх гиснээ Джордж Гейдин ч юм уу тим дуу юусна. Одоо чиний бүр хэд хэзээ сонсч байгаагүй над нэг ийм хоёр дуу энэ нь сонсч байгаа. Тэр энэ амар хөгцтэй юм байл ингээ нэг юм радио сонсож байгаа юм шиг. Тим хүү кватер майгийн юмнууд бол хөгжим хайж олгоч юм хөгжим сосод тас маш их хэрэгтэй. Тэгээ дунд нь ингээд интродус хийгээ тэр чин артистын талаар зарим нэг юм хэлээд яа пост молун юутагийн дадада таа яадаг ч юм уу. Чичг чичг. Одоо радио нэг сонсоход нэг юм хантаа өдөн штэ те яг тасдаг уу доо сонсох таахгүй тэр нэг надад төгс мэн талаар мэдлэг өгөөд эхлээл ингээд мэдээлээд за одоо нэг юм юм явах чинь за 2000-ад оны юу явах чинь DMX эрхлүүл яаж чи ясуу ингээд хэд хэд ингээд дууг нь skip хийчихэнгүй за окей окей гэж юм таалагдахгүй бол тэгвэл back to the future гэх юм тэгээд бүр ингээд надтай бүр ингээд ойлголцоноогаа ярил л дэг юм тий тэгэнгүүт бүр ингээд би энэ DMX-г амар санцдаг болсон энэ угасаа миний нэг хайлт дунууд дээр л суурлаж датага босгоол тэгээд ингээд санал болгох гэсэн бай. Тэгвэл амар смарт амар смарт юм байна лээ. Найс. Тий. Энд тий жоохон азлатай хавь орд. Тий. Ли балай дуунод. Гэхдээ заримдаа жоохон юу тавчад үтээ. Нөгөө билбордын дуунод руу хит. Нөгөө өөрийнхөө Spotify-а rap cover гэдэг нэг үүдэн штэ. Тий тий. Тэр дуунод руугаад би нөгөө хипхоп их сонсоод байгаа тул тэр юм. Тийшээ гавчих ирж явчихад запас төвч юм уу имг форматыуд ч өөрөөсдөө нэг том левлүүдийн юм уу тэмх дуунодыг бүчлэх алгоритмтэй тийм. Тэгэхээр аль болох ингээд том левлүүдийн том артистуудын дуунодыг аль болох ингээд ихээр бүсэлдэг ч юм уу нэг төг м минут байгаад димээ. Яаж хийж байгаа плейлист хүний плейлистэл хийх хэрэгтэй юм шиг байгаа. Тэр дуунод. Тэг юурын бол нэг тэр тэр стриминг чин плейлистэд гайгүй том плейлистэнд оржэж тэр шиг ингээд одоо ингээд лүплсэн ингээд зогсохгүй мөнгө хийнэ хэвгүй бэлээ л л дээ тийе өлүөтэй газрууд бол тийм тийм юм дээр хүртэл тийм байдаг гоо фестивалууд биш үү том том фестивалуудын хедлайн болоход хүртэл аа одоо жишээ нэг капитал рекордс ч гэдэг юм уу эсвэл интерскоп ч гэдэг юм уу репаблик ч гэдэг юм тийм э рекордсуудын том том продюсеруд өөр ин слот дээр байдаг гэж байгаа байхгүй аа одоо чин ковчелад би хоёр артист оруулах эрхтэй аа найс тэгээ миний оруулах жиг артистууд зав бол хедлайнаар нэрм чичгэн эсвэл томор бичсэн эсвэл гой цагт гарна гэдэг ч юм уу. Тим цаана юм оо лоббиийн ч цаашаа. Яг л зохион байгуулт ээ хэвгэлэн. Чи зохион байгуулттай нэг тим би удаад одоо мандаттай гэх юм уу? Аа зөв зөв. Тим байдаг юм би л. Тэгэхээр том газард бол хүчтэй хүчтэй. Тий тэгэд ер нь бол халливуудын энэ продюсер ер нь л одоо ингээд гайгүй студи энэ одоо ингээд сүудлэрт одоо юу гэх зэ нөлөөнд орнох юм бол тэр хүн хэзээж одоо модоо хийсэн ч ямар нэгэн байдлаар ингээд халтур хийгээд гээч ч тийм ингээд язхад америкын том болохоор ингээд яваа л эсвэл нэг том артист ди опенер хийгээд ч юм уу тийгээр нэг гайгүй отодны аягүй их болно л таа. Тийм. Дөнгөсөн 7 хоногийн нэрээ бие юу үзсэн юм бэ нэтликс дээр. а уитни хьюстни тохой нэг кино гарцсан байсан өмнө төрөх нэ. Аа за. Тэгээ яхав киноныхын хувьд нэг 10-аас 5.5 ч юм уу. Миний хувьд бол нэг тийм гоё л байгааг. Аа. Яг нэг юм видний хэсгний нэг юм амьдралд нь болсон том том үйл явдлуудын зүгээр ингээл хүмүүсийн мэддэг үйл явдлуудыг яг дурсчихулээл араас нь төө тавьтсан. Тэгээ би тэр киног үзчих та яг нэг киноны сцен нь яг бодит байдаг сценүүдийг дандаа ингэж эр юм их ицсэн баа даахгүй. Тэгээ киног үзэж байхад яг тэр орг сцениг н утсан дээр гаргаж тавьж ягаад харла. Тэр нар гарч байгаа сцентэй нь яг зэрэгцүүлээд ингээд стоплж байгаа зогсож зосоож яг тэгж үзээд. Аа. Дотог одоо тэр киноны үйл явдлын нэг нь тэгэл ойлгомжтой л тэгж үзсэн чинь маш сонирхолтой байсан. Энийг үнэхээр айлхан хийчих гэдэг юм уу? Хамгийн тайзан ч гэдэг юм уу? Аа. Эх чиг үүдсэн чинь бас их сайн аргалттай байсан. Тэгтээ тэгтээ бас ажил тий, хоёр зүйл хийчихсэн гэж. Амар юм кретинг маягаар үтсэн шүү, тий, шүүгээтэй. Аа яасан байна гээд. Тэгээд яг нэг алдартай кино, киноныхнээ тухай, алдартай түүнийхэн тухай бүхэл юмд гарчлаа л. Аа. Тэгтээ яг нэг гол алдартай продакшнродынхын зарим нь гарахгүй байх ч юм уу, тий. Аа. Эртлаараа надад 5.5 оноо. 10аас. Ядаж юг ихийгэж бодоот гэсэн. Найс. Дэвид Фостер гэдэг нэг Канад аймэр продюсер байдаг яарчис штэ. За. Тэр продюсерийг гаргах юм болов уу гэсэн чинь бас них гарааг уу тэгэл жоохон сэтгэл тиймэрхүүл кино усан байсан. Үтсүүнус байвал бас ааралтай байж магадгүй. Гэтэл ялээрэ. Аа. Кино гэснээр нэг нэг yeah. мэрмэд энд нэлтэйсэн штэ. Аа тийм. Ам байхаар. Тэр нэр яаг ирсэн? Йоо би үзегвэ. Би трийг <coughs> үцэхгүй байхгүй. Тэгэхээр спецнамын номер 1 байна мэнэ гэж амар реклам яваад л тийм тэр охиных нь реклам нэггүйр гучигийн реклам тоглосон байсан бахаа нэггүйр самбардыкүр битүүл байлээ бодомж нь тэгэд ингээ дэрэг ерсө би хар болохоор ингээг үугасаа уугасаа тэр хаанаас нь чарсаа хэрэгэл биш огох байхгүй тэр эмхдэг мүугасаа тийм байхад бүр ингээ зөв Тэр нэг нэг бол Kinondo K-Way боруулдаг нэг бол Hollywood-д гол дүртэй тавиулдаг тэр нэг юм Hollywood стандарт нэг байгаад Oscar стандарт авто нэг гарсан шээ яг нэг Юнес, Grey Out, Moonlight гэдэг кинонууд нэг тиймэрхүү нэг заавал нэг гейм оруулна заавал нэг юм Hollywood-тэй хүний race-ийн асуудал хүндэн тэрийг нэг их ингэж харуулна хар талаас нь харуулна гэдэг юм уу Америкийн нэг юм өөрөө тийм болцсон юм шүү яг юм сөнкүдийг заавал урагшна гэж бүхшилж гарахгүй бол болохгүй нөхөд white гэсэн шүү дээ холиогч төр ер нь Америкчин тим байж байгаа тегээ отаа бол тэгж болох юм байна гэсэн тийм бодлого яваад байгаа юм шиг тий яхаа түр бодлогыг нь ойлго. Тэгтээ ингээд тэр чинь ингээд нөгөө талаасаа чи хар чи цагаан гэдгийг санууллах төс юм энэ чинь угаасаа л хүмүүс хуваагдах нэг салтхам багхгүй юу угаасаа л салт санаа нь угасаалт хандрыг гоогдлох гэж байгаа. Одоо энийг ингэж ярьсанараа ингэж рейс хар арстаны үний асуудлыг ярьж эхэлж байгаа юм зүтэ хоёула жишээ нэхэ. цагаан үнд хар үнд төглүүлчаар тэнгууд хар цагаан гэдэг ойлголт цаавал ингэж байсаар л байгаа байхгүй юу. Тэр ерөөсөө харыг дэмжээд байгаа даа биш байгаа даа байхгүй юу. Нөгөө талаас 100 угасаа чи хар гэдгийг дахин дахин санууллаад байгаа байхгүй юу. Зүгээр л тэгтээ гол төлөнтөд ойлголцож байгаа. Тэг. Сайн нөгөө нэг фикси нөгөө юус клиопатраас буу юм болш шүү дээ. Тэг хараастахан тоглуулад тэгээд нөгөө Египтийн хин ч томцлог гаргаад боо юм болоод тэгээд яг үндэнгээл түүхээ хараад үзэхэрч клиопатра чи өөрөө юу гаралтай гሪክ гаралтай юм шттэ. Аа. Одоо нөгөө юуны Агва Александер хаан Египтиг эзлэн эзлээсний дараа аа. Одоо юуны Александер хааны генерал тухайн Египтиг нөгөө захирах амбасатар багаад аа. Тэрний өр удмас төрсөн хамхгүй юу аа тэнгүүд яаж ч бодсон гарч ирсэн биш байхгүй гэж баралтай хүн байдаг тэгэт игиптчүүд тэрэн дээр бүр ч аймэр юм болоод тэг шид ундна бараг зогсоос шүү дээ тэр докюментарыг чииштэй тэр чи одоо ингээл бүхэл бүтэ одоо игипт гэдэг улсын юм одоо Чингис ханаар н оронцож байгаа юм шүү дээ тэр чи тэгээд бүрэйсний бүр өрчлөөд тэгснэ ингээд хамгийн том платформ орон паблик ингээд ингээч хэс чин одоо 6 7 настай хөд ингээд тэнийг үзэл, клифатра үзэл махаарстаг гэж л шууд шууд юм стандарт, шууд ингээл инсталч шүү. Тэгэхээр амар айдтай байсан болохгүй. Тэр үлээггүй. Тэгэхээр ер нь бол энэ диснегийн бие лайв акшнуудаас залхаад удаж чинь эдгээр ер нь барыг кино хийхгүй ард мөнгө угаадаг юм шиг сонирхттай байгаа. Угасаа ийм амжилттай юмнууд амар хэмжээгээд байгаа байхгүй. Дисней гэдэгт ер нь бол амжилттайг шүү. Ер нь бол дисней бол ер нь бол надталста октоалагдхаа болоод удаж чинь гангц чирж байгаа юм Мандалориан л байх. Бусдаар өөр юу ч алах. Мандалориан л одоо чирж байна. Яг түү мөнгөтэй компани Marvel-ыг авсан болохоор Disney-ийн нөгөө Disney Plus Atlas юу кино санхад дуусгохгүй байгаа байхгүй. Marvel-ын кинонод гаргаад ингээд Marvel Pixar хоёроор ингээд шахаад кино санхад бүрдүүлчихэж байгаа. Тэгэхээр шүү дээ Disney-д National Geography байгаа. Тэгээд өөрсдийнх нь хэдэн хүүхэлдэйнэд байгаа. Тэрнийх нь live action кинонд нэг хатэй. Тэгэхээр Мандалориан ч юм бол өөрөө Star Wars юм чи. Тэг. Тэг Star Wars Star Wars юм чи мэрчэнт айс ихгээд тэр бүм барцуудаа авахчих жоохоос. Тэгэл Star Wars мэрчэнт айс ч юм бол хизээч аа алг болохгүй. Тэ? Фэнүүд нь бол амар үнэн чичвчрас яаж игээл? Одоо Boba Fett дээр хийгээл тэгэл бас гоё биз ч би өөрөө дуртай болохоор. Тэгэд ялчгүй л амар л та тэгээ тест авсаа чинь одоо анх юу юм бэ 70 хэдэн од нэгдүгээр ингэ талсан ааа одоо гурав даа ингэ нэг гэх юм уу тэгээ чи учард яавдаг өстэй 4 5 6 1 2 3 гэдээ яавдаг тэгээ тэгээ 3 4 5 6 1 2 3 тэгээ 7 8 9 тэгээ бид 7 8 эсвүүгээ барах алдсан баха нэг үрээ хэсгэр нь тэг ер нь бол ласжидай ласжидай чинь хэд нэг юм бол ласжидай чинь 8 юм зүтэ эмэгтэй юу үлээ охид ласжидай чинь ласжидайг хамгийн уу эсвэл д үзснэ хань чинь баг тэрнээс хойш шууд мандалордян лорс баха ласжидай 17 оныг киноо гэж тэг хэд нэг юм биш үү баг 7 юм биш үү 8 юм юм найм найм банк сос 100 сая доллар орсон л 300 саяар хийгээл биллийне хийцэл юм бэ тий те тийм болохоор одоо ингээд тэр пинокио менаки тэр таам эксэд тоглуулж байгаа хэрэг үү амар зүжигшээ тоглуулж байгаа тийг тэр бүр өнөхөр ичмэр хогийн юм тийг өрсөлдөж пинокиоч нь гилэр мод дельтароо нариулах чинь хийсэн пинокос тэ сүлийн хэм тий дельтарог их тий Тэр үэрэл бол ер нь бол амар хүмүүсийн анхаарлыг бол татсан. Тэгэхдээ тэгээд одоо бүр тэгэхгүй бий тийм нэг навшин сурчлагыгаа бүр ингээд чигж хийдэг юм шигтэй. Тэсний ер нь хийгээгүй. Угаасаа хөгийн юм хийсэндээ бантангуудаа би пинокигийн реклама рекламы зүгээр нэг хөгийн автосны буудлын санал дээр л харж байгаа байхгүй юу. Тэгэхэд чинь тесний чинь ингээд Netflix гэдэг юм уу тедэр шиг ингээд highway-ийн мангар том самбар номер дээр сүүл ингээд YouTube-ийн ад болгоноор орж ирж байгаа юм гээд рекламаар зодсорогоо үйлчилжтэн шүү дээ юу нэл. Тэр тийм юм юм хийхгүй багхай. Би Disney саундтракоо дуртай шүү. Би өөр ингээд Disney-ийн өөр ин дуртай 10 саундтрак мрак гэдэг ч юм уу тийм хийсэн гаргоо би ол айнар гаргана. Тэр саундтрак гэхээр л нэг юм. Дам ла ла ла. Тайк гэдгийг тэр санаа. Disney-ийн хүүхдийн киноноос бас нэ ярил л да зөвөр. Хамгийн дуртай саундтрак чинь юу? Тэр нэг юу шүү дээ а wimbo wappa wimbo wappa wimbo thanking thanking ялла эндэж ангалта майж ангалта нана нээс маар тэр миний болохоор юу вэхгүй нада лайк кинг нэг элтэн жоны дулдаг кан филд найт тэр бол миний тэр энэ хамгийн гол нь тэр чинь хаанс имэрхгүй а хаанс темэр юм а те хаанс имэрийн цохолхгүй оо тийм Атта тэр нэг Circle of Life гэдэг мэдлэгтэй ингээл нэг гардаг ая юу шүү дээ тийм байх. Тэгээ яг original original song гэдгээр Elton John-ийн тэр дуунол миний хамгийн гоё дуунодын нэг аах байхгүй юу. Юу нэг миний бол top list-д ордог. Тэгэхэр нэгэ donut нь бол би амар дортой. Тийм нөгөө том том юу нөгөө theater-с чилвээ orchestra-а аяг их тоглох. Тэт Disney-ийн үнүүди аяг ингэж бүтэн гүйгээр. Тийм. Тэгээс үлд Mona гэдэг хөгжөлд нэг гарсан шүү дээ. Тийм. Монагийн нөгөө Девен Джонсын нэг дуулдаг дуу байдаг шүү. За санддаг бай. Яг ингэад нэг анх уулзахтаа дуулдаг нэг дуу байдаг хгүйгээр. Тэр Девен Джонс гэдэг америкийн март. Хавайнь юу гэрэм амери яг хаа. Тэр чимээр таг хавай юу гэсэн. Девен Джонс өөрө дуулсан а юу Your Welcome гэдэг байдаг. Тэн биш тасож үзье. Би бүр амери дуртай тэх юм уус нэг таа яадаг юм шиг л гэхдээ би бүр ёо бүр үнэхээр дуртай терт. Тэгээ яг оо Disney-ийн саундтракууд дээр бол үнэхээр nice. Бүгд диск гаш шигэд бүр үстэй ярил хитэн цаг жарна. Түл хоёла дараагийн өвгөрөөр бүр яг саундтракуудын талаар намцлчаар юм яаж хийв л зүгээр юм. Тэнгүүдэд дуртай саундтракуудаа. Тэгээ ч хөөлтэйний кино тийх хөөлтэйний саундтрак кино. Киноны оригинал сонгосуудын талаар ярих бол гоёх тий. Тий, ерөнхийдөө дараагийн сэдвүүд бас кинотаал бүгд тоолт ал бүгд тоолуулад саундтрекын талаар ярилцвал гоё юм шиг байна. Бас нүлээ явах юм байна. Тий. Тэгвэл киноны оо хүүхлийн киноны хөрний спиритгэд морьтой хүүхлэн гээддэг штт. Тий. Аа тэр мэр. Яа тэр бүр амир биер үл тий. Би одоо тэгтээ дахид сонсчихж санах гэдэг байна. Тэгвэл яг яг баттар бол алга. Тэр чин аа Тэрсээ матаа манай толи олш штэ. За, тэгээд сүүлийн 10 минут явьж байгаа. 9 минут. За, би танд мартахаас өмн цамга өгнө. Энэ цамг бол яг танд бол бас та танк ми лейэрэл гэж хэлэх. Тэгэхээр баярлана энэ цамг юу гэсэн үг. Гэж батчих ин америкт ихтэй байдаг. Энэ yeah. the Sacred Souls гэдэг хүндлэг Д гэдэг нэг го хоёр ийтэй тэгээд Sacred Souls гэдэг бид энэ л одоо бичээ явуулчих. Сандигогийнхаас гарч ирсэн хамтлагыг л үгүйлэ. Түүх юм бэ? Яаж энэ хамтлагыг мэддэг болсон түүхээр дараагийн подкаст дээр ярьчихъё. Ямар ч байсан та цомгийн эхнийх нь өөртөө Sacred Souls гэдэг энэ хамтлагыг Аа. Сонсара алдсан туу те. Тэр нь цомог нь Аа, энэ шар зурцтай цомог уу те. Тэ, шар зурцтай горын нөхрөөстэй нэг хар, аа, хоёр мэксэн нөхөр хоёр талт нь зогссон. Аа. Наа го энэ хамтлаг их баг. Наа чи их их сонирхолтой дууралттай амар гоё. Яг таний вайбны хэрн нь бол бас. Аа. Ам байх байх гэж. Найс. Зяа за. Тэ ойноо сонсгоноо за би чамд би хит бас өндөр амар болох шүү. Тэгээ ер нь тэгээр сонсгоод бас за би чамд биш тээ. Мм. Ноахан гэдэг артист tie. Ноахан. За та нэгний арай. Мм. Ноахан нээ стик сизнгээ сүлийн цомог байгаа. Тэгээд санаа. Но кан но. Энэ нөхөр юм аа. Яг хөө зөөлөн байж магадгүй. Бинди pop тээ. Тэг тэг нэг сонь. Боо энэ Jesus Christ зэрэг сарайт нөхөр шүү. Тийм юм юм. Олонтойго ой. Nice. Окей, эн чийлмэл байж магдгүй. Тэгээд чи нэг сонсоод үз. Nice. Энийг хэзээ 26 настай гэж харахгүй юм бэ гэж. Сүл үүд нэ. Лээ их сонсоод байгаа энэ артистыг надад таалагдсан. Nice. За тэгээд энэ төргээд подкастынхаа дөрөв дэх дугаар. Өтгөллөө. Тэгээд энэ хурцлыг сонссон бүх xmlnsтэй оо баярлаа. Талархаж өгдөг шүү. Тэгээд хүлээе аа сан сэтгэл коммент хэвэл үлдэгээрээ угаасаа яг энэ подкастын юм дээр бол айгүй хэд хдүүлхдээ бол амар гоё цогчлох наа хдүүлх нь амар гоё байга шүү. Тэг юм болохоор яг бүгд асуух асуулт ч юм уу эсвэл сэтгэл байвал гоё бичээд өөртөөгаа сонссон гэдэг юм идэх дээрээ. Энд хүртэл сонссон гэдэг юм идэх дээрээ ч юм уу. Дугаар дээр нэг саундтрак ярих учраас тий бас ямар саундтрак байвал өөрсдийнхөө тий өөрсдийнхөө дуртайг бас биччихвола шүү тий тэрнэрний хэвэл сэтгэллээр яраад тэгэж болж гин. Nice. Сэт сэтви хувьд л амар гоё өгдөг толтой байх. Тэгээд бас гоё цомх сонсох нь байна. Тэгээд яа, энэ үсэл сонсон бүх мөстө баярла. Лайк, subscribe хийхэд битгий мартаарай. Тэгээд ингээд л баярла. Баярла.